Иргэн та газрын цахим системийг ашигласнаар газрын албанд гаргасан хүсэлтийнхээ талаарх хариуцсан мэргэжилтэн хүсэлт шийдвэрлэлтийнхээ явцын мэдээллийг авахаас гадна өөрийн газрынхаа нэгжит талбарын цахим хувийн хэрэг болон QR кодоор баталгаажсан нэгжит талбарын тодорхойлолтыг цахимаар авах боломжтой. Газрын цахим системд нэвтрэхдээ www.e-gazar.gov.mn цахим хуудсанд хандах бөгөөд дан системээр нэвтрэн өөрийн газрын дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой. Газрын цахим системийн гар утасны аппликейшнийг App Store болон Google Play Store-оос хайлтын татах боломжтой. Иргэд олон нийтэд зориулсан газрын цахим систем. Газар зохион байгуулалт Геодез 600 газар. Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг. Газар зохион байгуулалт Геодез 600 газар. Иргэн та газрын кадастрын цахим системийг ашиглан газар өмчлөх, эзэмшихтэй холбоотой газрын албанд гаргасан хүсэлтээ цахимаар хянах боломжтой боллоо. Ингэхийн тулд e-gazar.gov.mn хуудсанд хандаж танилт нэвтрэлтийн дан системээр дамжуулан газрын кадастрын цахим системд нэвтэрснээр миний өргөдөл цэсийг сонгож хүсэлтийн жагсаалтаас өөрийн хүсэлтийн талаарх бүртгэл, эд хөрөнгийн ерөнхий бүртгэлийн мэдээлэл, хариуцсан мэргэжилтэн, хүсэлт шийдвэрлэлтийн явцын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг авах боломжтой.